Yeah. Хэлээч Пиноккио амьдаар нааж ирсэн хамраад дэлгүй бацаан зурагтай гарч ирсэн зээгүй хүн шүмжилсээр байгаа бүхэн чимээгүй байхдаа сайн хүн. Зээгүй үгээ бичихдээ хүний сул талыг ашигладаг сэдвээ олох санаатай сонин сэдвүүд гарч эхэлдэг. Дэлхийн сүргээс бүгд 20 хэдэн аймаар айж ирсэн. Зарим тааш бусдын сүүлийн удаа сааж ирсэн. Тэр маяа гэдэг Пиноккио угсаа аймаар шонхор байсан. Зөвхөл бичээд дуусахад нь тэр хоосон лонх байсан. Пиноккио үндэстэн тэгэхээр эртнээс удам тасраагүй. Худлаа ярьлаа гээд хэлхийн таслаад байхад засраагүй. Одоо цагийн Пиноккиочд хамраа нугас сулцсан байлаа. Хүний газрын хаанаас хайх юм бэ? Өнөөдрийн хүний мэс гэдэг сугарцсан байлаа. Энээр яваад тулайг үзнэ гэж худлаа билээ. Бодоод байхад монголчууд Пиноккиогоос гаралтай. Болж өгвөл үлээгээ бол ав наадахаа анхааралтай. Би компани захирал гэн чихтэл гутал засвартай. Бурхан хүнийг харж байгаа бол тэр үнэхээр тэсвэртэй. Сулгаа сонгохдоо биднийг баяжуулна гэдэг дараа нь бид тураа тэд таргалцсан байдаг. Тойргоосоо гарах гал биднийг аргалцсан байдаг. Бараг над шиг боловстой пизда дарга болсон байдаг. Олон юм амлаад байгаа түүнийг хамарлуун хар. Сурахгүй бол наадах чинь сурцсан хүн хар. Сүүлдээ бүр больжээ биздээ чулуу бас бурхан гар. Хөлзөн юм боцоо байлаа хардаг бас дурдан гар. Тэр ч яг таван толгоон гэрээ хэдэн юутай билээ. За тэгтэл Америкийн төсөв хэдэн юутай байлаа. Манай Монголд Альбертаас илүү хүн зөндөө байлаа. Нисдэг морь бөхтрөхтэй илч гэртээ урд юм билээ. Пиноккио гудамжинд Пиноккиотой тааралдана. Гурав дахь ам уулж иш нэг нэгэндээ таалагдана. Худлыг идэж болдог бол тэд бараг болгогдоно. Үнэнээ яриад байвал болохгүй бусаддаа гологдоно. Пиноккио хэлсэн үгээ мянга давтаад үнэн болдог. Хүний идлээ хоололдог хогон дотроос алт олдог. Хөлөгтүүлсэн ард нь яхаа мэдэхгүй мал болдог. Хил даван гадаад гаран дараа нь хүний болдог. Yeah. Хэлээч Пиноккио амьдаар нь харж ирсэн үү? Хамраа дэлгүй бацаан зурагтаар гарч ирсэн үү? Зээгүй хүн шүмжилсээр байгаа бүхэн.